Аа, сайн байна уу? Урангой мөн үү? Тийм ээ. За, өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? Сайхан амарсан уу? Оо, сайхан. За, бид нар нийслэл Улаанбаатар хотоос Удастай мэнд орчуулга онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А, энэ өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. Аа, баярлалаа. За, тэгэхээр энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны хайртай ээж Мөнхжаргалаас мэндчилгээ илгээсэн байгаамаа. А, ээжийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? За. За, тэгвэл дамжуулж өгье танд. Юуны өмнө хамгаас эрхэм, хамгаас хайртай охиндоо энэхүү гайхалтай сайхан өдрийн мэндийг хүргэе. Орчлон хорвоод шинэ хүн болон мэндэлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэхүү өдрийн баярын мэндийг охиндоо хүргэе. Миний охин сайхан нэмсэглээрээ ирээдүйгээ гэрэлтүүлж, саруул ухаанаараа зорилгодоо тэмүүлж, уужуу сэтгэлээр алдсныг энэрч, уярал хайраар орчлонг зөөлөж яваарай. Ухаалаг хөөрхөн охиноороо ээж нь үргэлж бахархаж ийм сайхан охинтой бас үнэхээр их баяртай явдаг юм шүү. Охиндоо аз жаргал амжилт бүтээд энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн ерөөе гээд дууч Уранзаягийн дуулсан Охиндоо хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. Аа, за, баярлалаа. За, хоёулаа ээжийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайртай охин Урангуйд төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Ухаалаг сайхан охиндоо хязгааргүй хайртай шүү гээд хайртай ээж Мөнхжаргалаас илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? За, тэгэхээр бидний бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай ээждээ бас хандаад хэлэх үг байгаа болов уу? За, ээждээ энэ өдөр төрүүл өсгөө өдий зэрэгтээ өсгөж өгсөнд баярлалаа. Аав та хоёр минь байхгүй байсан бол би өдий зэрэгтээ өсөөд өндөж чадахгүй байсан шүү. Цаашдаа ч гэсэн охиныхоо. Алдах болгон тулж бусад тууч түшиж амжилт гаргах болгонд алга ташаад албан гэмтэд байдаг. Байгаад байдаг. Баярлалаа. Баяртай хязгааргүй хайртай шүү. За тэгэлгүй яах вэ? Таных амьдралд бас энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Та бүхэн өдрийг сайхан өнгөрүүлээрэй, сар шинэдээ сайхан шөнөтөөрэй. За баярлалаа. За маш их баярлалаа танд баяртай. За баярлалаа.